сайн байна уу? Мөнх Чарлик ч тэрий. Оо, би юу? За, өдрийн мэндийг хүргэе. Сар шиндээ сайхан шинэлж гинүү та. Оо, сайн шинэлж. За, бидний нийслэл Улаанбаатар хотоос удастай хамтчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр энэ юм тандаа төрс өдрийн баялын мэндийг хүндэтгэх хүргэе. За, баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны хайртай хүргэн ган төмрийн гэр бүлээс тань зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа юм шүү. За, тэгээд сайхан хүмүүстээс нэлгэсэн мэдчилгээг тандаа дамжуулж өгье. За. Босоо зоё хайрлан ургаж төрүүлсэн ээжийнхэн буйныг борхон зүрхний угаас дээдлэн хайрлаж авья. Бүвэн дууныхаа зөөлөн аялахонд бүтэн нойртой хонж үзээгүй. Бүлийн сүүгээ амлуулж өсгсөн ээж тэвэ хязгааргүй хайртай. Хүүхдүүд нь сайхан ээжээрээ хаанж явсан бахархаж ийм сайхан ээжтэй дээ. Дэндүү их баяртай явдаг. Ээжигээ уурлуулж гомдоож байсан бол муу хүүхдүүдээ уучлаарай ээжээ. Хайртай гэдэг үгийг тэр болгон таньдаа хэлж чаддаггүй ч гэлээ. Сэтгэл зүрхэндээ хүүхдүүд нь үргэлж таныгаа хайрлаж хүндэлж бишэрч явдаг юм шүү. Сайхан ээжтэй төрс өдрийн мэндийг хүргэж байна гэд хурд хамтлагийн дуулсан буцааж нэхэхгүй хайр хэмээх сайхан дууг танд зориулсан байгаа ба. За, хоёла хүүхдүүдийнхэн тань зориулсан дууг сонсоод эргэж толбогдё. Та утсаа битгий салгаарай. За. За. Нутгийн шоудын ханаас гонх хүн олонч. Нутнес талд ганцхан ичимэн л намайг бодон. Энэ орчлонгоор дүүрэн ээжээ гэж хашгирвал. Чимэн л ганцаар миний дууг танин байхдаа хүслээс хажуу тавлан төрч бүдүүлж явхад мэ хүвээ яж явах цөнгөрөө тааж мэдрэм нүгэлт санаагүй алтанд минь харуусаа Дэм бахтахгүй нулимсэн нурсаж мэлмэн Нэг л өдрийн нарам надад халтар харагдаа Нэг л хатуу хорвоо ичиг минь аваад одон Цэцгийн шүүдэр хүртэл настай байдгийг анзаа Тингийн үлэмсэн үнтэй байдгийг мэдрэн Сүлчийн ганц амьсгалаа Цэцхэнд шингээж тархаад Сүвээр намайг дэлхийдээ датхан өөрөө отхвэ дээ Буцааж нэхгүй хараа Ганцхан тээш насахчаа Бүх хямдах ч үгүй, харуусах ч үгүй, орчлонгоос олчихгүй дээ ээж минь. Явсан мөрөн үл олдон Арыг үсэн дүрн бүдэнд хосон үзэгдээ Дэж эмин өглөх тэртэй цагаан аялгоо Эргээд хэзээж олдохгүй уянго болж нэхэгдэн Цагаан сарам таныг дэхэд нэхээ Орхны цацар хомор тэмтрэн айлам Намайг тэмэрсэн зураг тань нүдэнд үзэгдээ Өвгийн шүн эжимэн дард сух шиг болон
чулуу ижихээ хорнд босхоо. Үнэстэн үдэр хорооч хийн тэр цагт ганцаард хийн үйдэ болчхүй орчлэн нэгдрээ. Гантыг чулуу дүшээд ууж цахсах видээ. Сүлчийн ганц эмсэглэн цэцхэн шингээж тархаад сүгээр намайг дэлхийдээ датхан өрөө отхвэ дээ. Уцаач нэхгүй хараа ганцхан тээш насахчаа бүх юмдах ч үгүй харуусах ч үгүй орчлонгоос отчихвэ дээ ээж минь. Зүүнийн сүгчээр багтах он жилүүдийн урсгалд зүгээр л дэрэгд мэн байж гарал ээжээ. Шүүдэр шиг дэвчгэд мэн ухаанаар чиглүүлж, амьдралын замд бүдрэхээс аварсан ээж тандаа бие хязгааргүй хайртай та минь биеийг сайн бодож, үр хүүхдүүд биднийхээ дэрэгд урт насалж удаан жаргаарай, биднийхээ баатар болсон, биднийхээ бахархал болсон сайхан ээжтэй хязгааргүй хайртай шүү төрс өдрийн мэндийг ээжтэй өргөж байна гэд харт хөргөнхөө ган төмрийн гэр бүлээс хамгаас хайртай ээж мөнх жаргалтай илгээсэн өмтчлгээг дөнгөж цаг хөргөлээ. Иргэд мөнх жаргал ч тэгэл бүгдээ байна уу? Бай. За хайртай хүүхдүүд ихний илгээс өмтчлгээ таалагдсан болвоо танд. Аа таалагдлаа. За яг өдөрхөн өчөөд хүүхдүүд нь хоёулангээ сонсоод сууж байгаа танд хүүхдүүдтэй хандаж эхэлэх үг байгаа болоо. За дан хүүхдүүдтэй маш баярлалаа хэлье. Аа. Баярлалаа хүүхдүүдтэй хамтдаа хайртай шүү. Тэглгүй яах вэ? Энэ хүмүүсчлэгээ мөнхчрал ихчд маань бас гинти мэлэг болсон баха. Таних амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Таны минь амьдрал үргэлж чад жаргалаар дүүрэн байг. Та минь VSM бодоорой. Урт насалж удаан жарахыг таньд хүсэн өрөөё. За, баярлалаа. За, өдөр сайхан өнгөлөрөө сар шиндээ сайхан шинэлээрэ та. За, сайхан шинэлээрэ. Баярлалаа. Баярлалаа.